бүхэл дагуулсан хөөргийг булшилсан нууц 1937. Ховд хотын хойд этгээдэд орших шар сүмийг бараадан харлаг жалцсан гэдэг өвгөн өвгөр хар гэртээ ганцаар аж төрдөг байжээ. Харлаг гэж нэрлэх болсон нь тунж учиртай. Бурхны номонд бүрэн нэвтэрсэн хэрнээ ташуу захтаа дээл өмсч жавдсанд тухалсангүй. Харин ч элдв хар бор муу юмд бүрнээ нэвтэрсэн ид шидтэй нийгэм байсан бөгөөд зовж зүдэрсэн олон түмэн төдийгүй шар сүмийн ламнарч тэднийхийг зүгэлхээ байсан гэд бодохоор мундаг амтан байсныг нь гэрчилнэ. Тийм ч учраас жалцангуйг харлаг гэж нэрлэх болсон. 1937 гэхэд шар сүмийн лам нарыг толгой дараалан баривчилсаар хэдэн банд ганц 2 өвгөн ламаас өөр шар дээлтэй хүн үлдсэнгүй. Ийн ногоо малгайтнууд баривчлах лам олдохгүй шахам гэрж байхад нь жалцсан гихч гүрэмд ором хийж ард олныг мунхруулж байна гэсэн матаас бичиг иржээ. Ихэн үедээ аймгийн дотоодыг хамгаалахынх нь тоосонгүй. Гэтэл Улаанбаатараас эсэргүүг дарагдуулсан гэдэг банга иржээ. Ингээд нэг шөнө гэртээ байхад нь дотоодыг хамгаалах газрынхан барихаар очиж гин. Гэтэл харлаг жалцсан. За та нар намайг барихаар ирвүү. Араа даах юм бол хүсснээрээ л болцгоо гэж хэлээд баригджээ. Тухайн үедээ зохиолч, сэтгүүлч, даш гомбоос эхлээд олон зуун гэмзэмгүй хүмүүсийн мах цуснд будагдсан шавар шоронд одоо ор сурагчгүй болсон. Тэр шоронд хар гэрт ганцаарнг нь хоржээ. Маргааш өглөө нь байцаалт авахар хуйг хар гэрээг онгойлгоход жаахан хөөхөд уйлчихсан сууж байж. Айсан хуйг сандарсаар харваанчиг гихчдээр очиж болсон явдлыг хэлэхэд "Чи мө эсэргүү үг хэллээ" гэсээр гар буугаа суглан хар гэрлөө гүүж очтол хар муухай орилжчихсан зогсож байх нь тэр. Хар ваанчиг айд сандран ээрч муурахтаа сэтгүүлч даш гомбгойг тамалснараа сүүдэр туссан жилүүд номонд муугаараа алдарсан улаан дээлт чүлтэмгэгч хуйгт муурыг бууд жалхыг тушаасанд цаадах нь гараа салгануулан байж бертан буугаараа 3 буудаад онсонгүй. Гэтэл онгироо сагсуугаараа алдарсан гелам пил гихч ногоо малгаатан улаан дээлт чүлтмийг өөдгөн новш гэж түлхэн унахчаад бууган шүрж аваад чиглүүлж байгаад гохыг нь дартал хар мөр дээр гихчин үсрээд унжээ. Гачирхалтай тунч хөдөлгөө хідэн хормын дараагаар цуснд садран үхсэн хар мөр аажмаар харлаг жалцсан болж хуурхан тэр. Бертан бууны сум түүний хүзүүг тас буудсан байж. Цогцсыг гаргахаар дэрэгдэн очиход баруун гартаа харлаг манан хөөрг тас атгаж эрхээ хуруугаараа шүрэн толгойг нь дарчихсан шүдээ заналтайгаар зун нүдээ том гихчин хараад үхсэн байв. Ногоо малгайтнууд хэдийгээр дээр хид шидээс үхтлээ айцгаасан боловч хөөргний толгойг эрхээ хуруугаараа дарсныг нь анзаарах ч сөхөө байсангүй. Уул нь монголчууд өш хонзон сансан хүндээ хөөргнийхэн толгойг дарж өгдөг бөгөөд энэ нь үнэндээ чамайг алнаа гэсэн утгыг агуулдаг юм. Дотоодыг хамгаалах хилцэн удирдлага хар ваанчиг эсэргүүг дарахад онцгой гавьяа байгуулсан төлөөлөгч пил чамад баярыг хүргэж эцэг Сталин Чобесэн нарын өмнөөс жалцан тонилгосон Бертан манан хөөрг хоёроор ваанчиг миний би шагнахыг хүснэ хэмээн үхтлийн дэргэд буу хүссэн гараас нь хүчээр авсан хөөрг хоёрыг гардуулахад төлөөлөгч Гелампил би болбоос эцэг Сталин Чобесэн нарын төлөө амбие үл хайхран эсэргүүнүүдийг тонилгохдоо хайрт дарга ваанчиг таныхаа нүдэн дээр андгаалж байна гэд нүдэндээ нулимстай гард авчээ. Даргаасаа том бэлэг хүртсэн Гелампил хүн алснаач мартчихад хар хурдаараа гэр рүүгээ очиж хөөргө аавдаа бэлэглээд Бертан бууга хоймрынхоо орны ард хатсан Сталин Чобесэн нарын зурагны доор үлгэжээ. Гэтэл өглөө босоод ирэхэд аав нь орондоо амьсгал хураагаад өтгөн шингэнтэйгээ холилдчихсан байв. Өвгийн сүсэг бишрэлгүй
Тэгээд ч улаан хувьсгалж Пил ламнараас ч юм асуусангүй эцгийгээ оршуулав. Үхэл үүгээр дууссангүй. Сарын дараа гихтэл Пилийн 3 байнд нь буянт голын усанд сэлж наадаж байгаад живэд хүчв. Сэтгэлийн уй гашууд авцсан эхнэр нь тэр жилдээ тоонноосоо боомлон амиа хорлжээ. Ирэх биш хүн юм гэсэндээ Гелампил сэтгэл санаагаар унсанч чухмал уй гашууга эсэргүүг тарчлаан хорох архитах зэргээр л тайлж байсан нь даанч гутамшигтай. Тунч удалгүй Пилийн ээлж иржээ. Төлөөлөгч Пил ажилдаа 3 хоног ирэхгүй болохоор нь дотоодыг хамгаалахын гэрт нь очоод мөнөөх Пердан буугаараа оролдож байгаад гал алдсан бололтой ирүүгээ зад буудуулан өгсөн байх нь тэр. Дотоодыг хамгаалахын голдуу цөөвтөр ах トゥ нараас нь оролцсон хүмүүс Гелампилийг оршуулсан бөгөөд үлдсэн өмч хөрөнгийг нь аавынхын дүү сайжрах гэгч 40 иргэм насны ирүүвлэн авчээ. Бүхэлд нь 6 хүүхэдтэй сайжрахын гэр бүл 3 жилийн дотор үхэж үрэгдээд үрхийн тэргүүн ганцаараа хоцорч өлсөж цанган айл хийсэн ам зогоох дээрээ тулахдаа Пилээс үлдээсэн хөөргийг Улаанбаатар хотоос ирсэн Дорж сүрэн гэдэг албаны хүнд 200 төгрөгөөр заржээ. Тэгснээрээ сайжрах галзуурсан хэрнээ 3 жил орчим амьд яваад лам нарыг буудаж байсан элсэн толгой гэдэг газар очиж үхсэн гэдэг. Үхэл ингээд дууссангүй. Ээлжит цээрлэл Улаанбаатар хотноо Дорж сүрэн гэдэг айлын хаалгыг тогшлоо. Энэ бол дэлхийн 2 дугаар дайны галд үрэлцэж эхэлсэн 1941 он байсан юм. Юмны захтай байсан Дорж сүрэнгийн эхнэр үзмэн гинтхэн бүхсэнд нь хий орж амгалангийн төмөр хужаа цагаандаа гэдэг луухантай ногцон хар тамхинд орж гэр орноо мартав. Энэ хоорондор офицерын сургуульд сурж байсан Дорж сүрэнгийн том хүн ээжигээ олж ирнэ хэмээн амгалан руу яваад ор сураггүй алга болжээ. Гэтэл Дорж сүрэн улсын мөнгнөөс 2000 төгрөг завссан хэрэгээр 8 жилийн хорих ялаар шийтгүүлж шоронд оров. Дунд сургуульд сурч байсан 2 хүүхэд нь харж хандах хүнгүй, ёстол үнсэнд хаягдсан шаалц шиг хоцорлоо. Үнийг нь далимдуулсан луйрчид 2 жил хүүг нь хуурч мэхлэн Дорж сүрэнгийн эд хогшлыг завссаар эцэст нь орох оронгүй болжээ. Мэдээж алтан нух шүрэн толгойтой их гарын манан хөөрг хаягдаж гээгдсэнгүй. Яагаад ч юм нэг л мэтгэд хотын цуутай панцчин санжидын гар дээр очив. Аз ч юм уу, эз ч юм уу панц санжид олсон олзаа гар дээр ганц хонуулж чаддаггүй. Зах дээр явж байгаад сэргийлэхийн ажилтан сүрэн хорлоо гихчэд баригдан дамын 8 хийсэн хэрэгээр аавын хаалга татчихлаа. Хөөргөөж хураалгасан нь ойлгомжтой. Харин дамын 8 хийсэн хэрэг нь хөөргнөөс болсон биш бөгөөд дайны үеэр эд бараа ховорцныг далимдуулан цай, дүнсэн тамхиг 150 төгрөгөөр дамлан арилжиж байснаас нь болсон аж. Гэхдээ л мөнөөх хөөргийг аваагүй бол ингэж балраач юу гүүч үү. Сүрэн хорлоо сэргийлэгч гэсэн бас л шунаг нэгэн байсан болтой. Хөөргөн шунахтаа хувьдаа завшиж орхив. Тэгээд л гэртээ шүн унтаж байхад нь гал гарсны улмаас голомтороо сүрчээ. Гайтай хөөрг бас л үлдлээ. Хамт ажиллаж байсан дотны найз цагдаа нь хөөргийг аваад маргааш нь зах дээр аваачаад 300 төгрөгөөр зарчав. Худалдаж авсан хүн нь Сретер гэдэг юм. Юм үтсэн голч нэгэн байж. Шүн зүүдэнд нь хөөрөг рүү нэгэн арга ястай гар сарвалзаж буйгаагаар орж ирж гин. Угийн шүтлэгтэй хүн учраас маргааш өглөө нь гандан сууж байгаад хар болон амьд үлдсэн цэнд бантхаа гэдэг үгэн дээр очиж зүүднийхэн тухай яриад үзэж харж өгөхийг гуйжээ. Цэнд бантхаа хөөргийг эргүүлж тойруулж сайн харснаа энэ бол хар таринд боловсрсон хүний эд байна. Эзнийхээ толгойг залгах шившлэг хийлгэжээ. Яах ч арга байхгүй. Баруун зүгээс ирсэн бололтой. Чи баруун зүг рүү гараад даруйхан 2 метр нөх ухаад болж орхив. Тэгээд үүнийг цаацгээд багаахын мөхчээ.
Бас дараа нь гэр орноо ариулах, арц аршин өгөхөөч марцсангүй. Сэрэтергуай хэлсэн ёсоор нь баруун зүг рүү гарч одоогийн 1-р хорооллын орчим авчирч булсан. Тухайн үед зилүүд газар байсан юм. Хөөргийг булаад цэнд бантхан өгсөн зүйлсийг цацхад тэр хавийн өвс шарлаж өгсөн байсан гэдэг. Тэр цагаас хойш Сэрэтергуай хөөргний нууцыг мэдхээр 10 шахам жил сонирхож судасны эцэст 1950-ад оны сүүлээр харлаг жалцсан гэдэг эд шидтэй эрийнх болохыг нь тогтоож анжжээ. Тухайн үедээ нийгэм нь хаалттай байсан учраас зөвхөн үр хүүхдтэй л нууцаар ярьсан нь энэ. Үүнийг Сэрэтергуай баг хүү өдгөө 60 насыг шүргэж Баянзүрх дүүргийн 9-р хорооны иргэн Базар Садгуай гуйчилсан билээ.